Сайн байцгаана уу? За, илүү уруу сувгийн зүгээс бүх сонсогчдод өнөөдөр нэгэн мэдэгдэл хийхэд бэлэн болоод байна. За, энэ юу вэ гэхээр илүү хуруу суваг анх нээгдсэн цагаас эхлээд коммент хэсэг бол идэвхгүй буюу коммент бичих боломжгүй тохиргоон дээр байсан. За, ингээ өнөөдрөөс эхлээд та бүхэн илүү хуруу суваг дээр коммент бичих боломжтой болж байгаамаа. За, учир нь юу вэ гэхээр сонсогчдоос маань надад Facebook Messenger-ээр, за Gmail-ээр гэх мэтчлэн одоо холбоо барих боломжтой бүх сувгуудаас ингэж одоо талархлын үг, дэмжсэн сайхан урмын үг, за мөн шүүмжлэл бас ирсэн байна. За, тийм учраас ер нь сонсогчдод энэ коммент хэсгийг бол нээлттэй байлгах нь зөв юм байна. Хүмүүс одоо маш их үзэл бодлоо илэрхийлэх, бас нэг үг хандаж хэлэх, шүүмжлэл, талархлын үгийг бол одоо хэлэхийг хүсдэг юм байна гэж бодсон учраас ингээд коммент хэсэг бол өнөөдөр идэвхтэй болж байгаа. За, сонсогч та бүхэндээ өнөөдрөөс эхлээд илүү уруу сувгийн подкаст болон видеонууд дээр чөлөөтэй үзэл бодлоо илэрхийлж, тийм ээ, талархлын сайхан үгсээ бичиж, за шүүмжлэлийг ч гэсэн бичээрэй гэж хүсэж байна. За, ингээд мэдээж бүх комментыг нээлттэй сайхан хүлээж авах болно. За, ингээд та бүхний хүлээн авч сонссонд баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя.